Улаанбаатарт 21 цаг 40 минут болсон байна. Өөр өнцөг хилцүүлэг энэ удаад үндсэн хуулийн асуудлаар хүрэхэд бэлэн боллоо. Манай студиуд ирсэн хүндтэй зочдын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Улс их хурлын гишүүн Булган Туяа. Хүний эрх дэвшилтэд бодлогын хүрээлэнгийн захирал Баасан Жаргал. Улс их хурлын гишүүн Дорч Ханд. Хуульч Эрхэн Баатар. Хуульч Үүрт Сайхнаар оролцож байна. Зорьсон зочдоос маань Арцлан намын ерөнхий наримчгийн дарга өнөр хоёр эрүүл мэндийн хүндэтгэх шалтгааны улмаас 2 цагийн өмнө ирэх боломжгүй байна гэдгээ одоо бид нарт бол мэдээлсэн. За бусад зочдтойгоо бид хилцүүлгээ нээж байна. За эхний асуултыг Улсын хурлын гишүүнд орч хандан тавихыг хүсэж байна. За та төсөв хилэлцэх үеэр нэлээд ууртай Мике Савад давжалганы үзэлтэд ийм төсвийн хилцүүлэг дээр чинь суухгүй гэдээ орхиж гарсан л та. Одоо явж байгаа үндсэн хуулийн өөрчлөлт дээр энэ асуудал чинь орох юм уу? Нийтийн эрх ашиг, улсын эрх ашигын төлөө одоо төсвөө баталдаг байж чадах юм уу? За, бүгд нь өөрөө минь төргий. А энэ хилцүүлэгт бас урж оролцуулж байгаа талхлаа илэрхийлээ. За, тэгэхээр яг энэ асуудлаас үндэслээд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал яригдчих байгаа гэж ойлгох хэрэгтэй. А яагаад гэвэл тэгэхээр Монгол Улсын эдийн засаг сүүлийн нэг 10-12 жилийн хугацаанд гацчлаа. Нэг 10-10 тэрбум доллар гацчлаа. Иргэд манд бүгдээрээ мэдчихэж байгаа. Ердөө нэг сая төгрөг буюу одоо бараг нэг 300 доллар төр гацчлаа шүү дээ. Тэ. А тэгээд цаашаагаа ингээд эдийн засаг өсөх боломж байна уу? А цаашаагаа ингээд хөгжих боломж байна уу гэд үзэхлээр энэ тогтолцоогоор боломж алгаа. А тэгээд төрүүч асуулт байна. Өнөөдөр 76 жил шиг тойрогтой. А тэгээ улсын хурлын гишүүн нь тухайн тойрогоос гарч ирэхдээ амлалт өгдөг. За би одоо тойрогтой санхүүжилт хийнэ. Дээврийг чинь засч өгнө. Фасадыг чинь янзалж өгнө. За тэгээд сумдуудын төвд нь нөгөө солин төвийг чинь байрна. Ухтах үдэг хаалга чинь байрын. Сургууль цэцэрлэгийг чийдэж өгье гэх. А тэгээд ийм байдлаар гараад ирдэг. Гарч ирсчээд одоо тэрийг биелүүлэхгүй бол болохгүй шүү дээ. А гэтэл Монгол улсын хөгжлийг санхүүжүүлдэг нэг л их усэр байдаг. Тэр нь Монгол улсын төсөв. Дэлхийн бүх улсад ийм л байдаг. А гэтэл Монгол улсын төсөв сүүлийн 30 жилийн хугацаанд байн галдагдалтай. 30 жилийн хугацаанд Монгол улсын эдийн засаг 15 дахин өссөн бол Монгол улсын төсөв, төрийн зардал 55 дахин өссөн баг. За тэгээ олж байгаа орлогоны баг зарцуулж байгаа нь их болохоор зөрүүн ингээ алдагдал байдаг. А тэгээ алдагдлыг юугаар санхүүжүүлдэг гэхээр гаднаас зээл авдаг. Тэр нь үр болдог. А тэгээ үр дүнд нь 30 жилийн хугацаанд Монгол улсын өрөө хэмжээ 70 дахин өсчихөд байгаа. Өсөөл. Энэ нөхцөл байдал хэцүү байгаа гэдэг. За ингэхлээр одоо энийг зогсоох юм уу, зогсоохгүй юм уу? А хэрвээ энийг зогсооё гэж байгаа бол бид нар 76 жижиг тойроглоо санхүүжүүлэлт татдаг энэ байдал чинь болохгүй юм байна. Төрийн хэмнэлтийн хууль гэж гараад үр дүнгүй юм байна. Төсөв батлаад 1-2-3 удаа тодтогооч үр дүнгүй юм байна. А тийм болохоор энийг Монгол улсыг 76 жижиг тойрогоос нэг том тойрог болгоод эндээсээ улсын хурлын гишүүдтэй шийдвэр гаргахтаа сонгодог. А тэд нь гарч ирсний дараа хэдэн ороодын төлөө биш, нэг дүүргийн төлөө биш, мөн өөрөө сонгохтын төлөө биш, намаа ялуулахын төлөө биш. А энэ бол нийт 3.5 сая монголчуудын эрх ашигын төлөө хөгжлийн төслүүдийн санхүүжүүлдэг бодлогын мэтгэлцээ хийдэг. Урт хугацааны, дунд хугацааны асуудлууд дээр илүү их ингээд конопт ардаг ийм улсын хурлын гишүүдтэй болохын тулд энэ үндсэн хуулийн өөрчлөлт гол агуулга нь ярьж байгаа. А тэр тогтолцоо гэдэг бол ердөө л энэ юм ба. Бид нар өмнө нь яг энэ одоо шилжих гээд байгаа пропорционал гэдэг одоо систем рүү бол одоо орж исэн. Нэг удаа сонголтад үздсэн болцсон. Одоо ингээд өмнөх туршлагаас юу харагддаг вэ гэхээр иргэдээ сонгогдсон, намаа сонгогдсон хоёр тал болж байгаа хэрэгтэй дүнд. Дахиад парламент чи хоёр багчаа юм шүү. Тэгвэл нөгөө дээд тод парламентыг хийж ин чин төгс явах юм яах юм? Одоо үндсэн хууль яг юуг өөрчилж байгаа мэдээлэл бол хангалтгүй байгаа юм да. Яаж ин чин төгс арай илүү сайжрах юм. Өмнө нь одныг удаа үздсэн шүү. Яг зөв. Дөрвөн бүхэл одоо чухал асуудлуудын нэг нь болохоор тогтолцоо байгаа юм аа. Тэгээ тогтолцоо болохоор парламентын гишүүдийг тий төлөөлөл болгож гарахтаа дор хаяж 50% гин нэг том тойргоос пропорционал элементээр гаргадаг байа. Тэд нар бодлого ярьдаг бай. 50%. Одоо тухайлбал өнөөдөр 76 гишүүдтэй байлаа гэхэд 38% нь гэсэн үг шүү дээ. 38 гишүүн үлдсэн тойргоо төлөөлдөг байа. Нэг
А тэгээд хоёр дахь гот одоо энэ асуудал ингээд 2012-оос 16 онд Дорчанд гишүүнээ эн чинь ингээд 28-ыг ингээд сонгодог байсан шүү дээ. Гэхдээ эн чинь намын даргатай ойрхон хүмүүс нь те. Эсвэл мөнгөтэй ирэх мэдлэлтэй эсвэл хууч уус төрчтөн тийшээгээ орчдөг энэ муу шүү дээ гэсэн байдлаар яриад байгаа. Тэгэхээр пропорционал элемент дотор манай хуульчдад бүгдээр ярих хах маш олон хувилбар байна. Жагсаалт нь нээлттэй гэж байна, хаалттай гэж байна. Тухайлбал бидний зүгээс тавьж байгаа юм нь нээлттэй хийчихэ. 38 хүнээ цагаан толгой усхийн дараалал А, Б, В, Г, Д гэд. Тухайлбал хүн намын дарга Дорчанд гэдэг хүн нэгдүгээр жагсахгүй. Д гэдэг хэсэгтэр дунд нь жагсах нь шүү. Ийм байдлаар иргэдний сонголтын нөгөх юм боломж байна. Нэг. А хоёр дахь хаалттай жагсаалт байж болноо болно. Энэ чинь дэлхийн парламентын сайн жишээ шүү дээ. Хаалттай жагсаалт хизээ цэвэршдэг вэ гэдэг тэгэхээр нэг удаа сонгуул явахад болохгүй ус төрчт нь орчлоо. Хоёр дахь удаагаа явуулахад сонгодгоо байхгүй. Тухайлбал оюун эрдэнэ гэдэг ерөнхий сайд өнөөдөр Артэ наамд ингээд хууч ус төрчтийг оруулад байж байгаа жишээ хэлж байгаа шүү. Хүн намын тогтмын дорц хандгийн дараа Иргэдийн хүсэд байгаа худлаа ярьдаггүй мэрэгчлэнүүдийг, эмэгтэйчүүдийг, дуршлагтай ахмадуудыг нь оруулад ирэхэд оюун эрдэнэ гэдэг хүн уучлаарай. Хүн нам илүү санал авах гээд байгаа болохоор би таныг энэ листэнд оруулж чадахгүй байна гэдэг юм аа хэлэх тэр боломж нь өгөх ёстой. Ингэж лист цэвэршдэг, ингэж нам ингээд төлөвшдөг, ингэж бодлого ярьдаг болдог. Тэгэхээр энэ бол ингээд олон ус би хэлж байгаа биш. Манай судлаачид бас хэлэх баг. Японы солонгос парламентын засгийн орноч бүгдээрээ ингэж лист нь цэвэршсэн байдаг. Ийм шиг л явъя гэж байгаа. Эрхмийн хувьчаас тодруулах гэсэн. Та бол жидүүгийн асуудлыг нэлээд анхаарлын төвд оруулад шүүхтэлцээд явж исэн ийм хувьчдын төлөөлөл. За одоо бол хөгжлийн банкны скандал, та бас тухайн банкн дээр ажиллаж байгаад төрийн хэмнэлтийн тухай хуулиар ажиллаа өгөөд одоо буусан санагдчихэж байна. За жидүү хөгжлийн банк гих мэт ийм асуудалтай ууган намчи хариуцлага тооцож чадахгүй байна. Нэрөө оруулж ирэхгүй байна. Иргэд бол муу юм хийсэн бол авилгал албан тушаалын гэмт хэрэгтэй холбогдсон бол иргэд нь буцааж татдаг болмоор байна гэдэг юм хүсэлт өгдөг штеп. Тэгэхээр үндсэн хууль тухайлбал ийм хариуцлагын тогтолцоог оруулах боломжтой юм уу? Тэгээ та маш зөв үндсэн хүндэж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүдийн тоог одоо олон болгохгүй тогтолцоогны шинжилгээ гаргах уу гэдэг асуудал нь зөвхөн төсвийн одоо бодлоготой холбогдлоо тайлбарж болохгүй нь бол ингэж тайлбарлал их өрөөсгөл болно. За таны дүрцэн тэр жижиг дүнд үйлдвэрлэлийн сан болоод хөгжлийн банкн дээр үүсцэн 100 тэрбум төгрөгийг аваа ашиглачихсан иргэд төлөөгөө зээлтэй одоо ноцолдож байхад юу хатуу ойлгосон бэ гэхээр улсын хурлын гишүүдийн нэг нэг гишүүний нөлөөлөл ирэх мэт асар их байгааг ойлгож байна. Өөрөөр хэлбэл тэр зээл болгоны ард улсын хурлын гишүүд байсныг бидний тэр харсан. Яагаад тэр гишүүд аваад байна? Яагаад тэр гишүүн өөртөө давуу байдал бий болох боломжтой болч? Яагаад тэр хүнд онцож өгөөд байна вэ гэхлээр тэр хүний нөлөөллөөс одоо үүдэлтэй. Өөрөөр хэлбэл их мэдлэлтэй. За жишээд тээ. Улсын хурлын нэг тогтоол батлаад хөдөлцөмж хав үйлдвэрийг нэг компани төгсөн. Улсын хурлын нэг тогтоолыг батлаад тахны төмөр үйлдвэрийг нэг компани төгсөн. Концессионерээр хувьчлаад өгчихсөн байна. Тийм үү? Тэгээ энэ юу гэсэн үг вэ? Нэг компани хүссэн шийдвэрээ гаргуулждаг улсын хурлтай байвал тэр улсын хурлын гишүүд нийтийн эрх ашиг хамгаалж яах гэж зогсоод нэмэргүй болчих. Тэг зогс чадахгүй байдалтай бид орчиж, тийм үү? Тэгэхээр энэ боломжийг хязгаарлах нэг үндэслэл нь юу гэхээр тэр тухайн нэг гишүүн дээр төвлөрөөд байгаа их мэдлэг сармж болох. Яаж сармж болох? Одоо нэг гишүүн 3 банк хоронд байгаа. Тэхэс шуур аргагүй. Ягаад гэвэл тэгжиж ирсэн бүрддэг, тийм үү? А гэт нэг гишүүнийг нэг л банк хоронд оруулъя. За 176 гишүүнийг 100 одоо магадгүй жишээ нь, тийм 154 болох юм. Ингэснээр тухайн гишүүний их мэдлэл хоёр дахин буурна. За энийг сайн тална. Нөгөө нэг бас нэг үндэслэл нь юу гэхээр хамгийн чухал иргэдэд хамааралтай нэг үндэслэл юу гэхээр яагаад энэ улсын хурлын гишүүд чинь хэд хэдэн сайдыг дуудаад төрийн албаагчдыг тий телевиз радиогаар байнга загинжид яагаад дүүл тэр хүний нөлөөлөл байгаа юм тийм үг нь тэнд очиод загнаад даргалаад бай гэж явуулааг байхгүй бидний төлөөлөлөд бидний үзэл бодлыг илэрхийлээд хууль болоод тогтоомж болгож шийдвэр болгоод төрийн бодлого тусгаа гэсэн. Тэгэхээр энэ төлөөлөх шинжээ алдаад их том дарга нар болсон. 76 юм гэсэн айтаа болсон. Төсвийнч асуудлаар ч өөр асуудлаар ч ингэж 76 тийш аваад тахчих гээд байдаг тийм. Тэгэхээр ингээд бодлогоор өрсөлдөх боломжийг олгохын тулд энэ их мэдлийг задлах хэрэгтэй байна гэдэг суур үү. Тэгвэл гүшүүдийн цаг хугацаа дээр нэг хайгаад байх шаардлагагүй гэж тоол.
Нөгөө талаараа тэр чинь 76 гишүүн одоогор бол нэг шууд хуваахад 144,000 сонгогчид төлөөлж хотод бол энэ тоол өндөр л дөө. Аа, хэрвээ 152 болгоё гэсэн тохиолдолд 22,000 сонгогчид төлөх болцоод. Тэгэхээр 22,000 хүнтэй харилцах, 44,000 хүнтэй харилцах дөрөв өөр асуудал тийм үү? Тэгэхээр бид нар улсын хурлын гишүүдэд чиг үүрэг аягуулсан ойлгох хэрэгтэй. Бидний хэлсэн үгийг очиод шийдвэр болгох хэрэгтэй. За, тэгхийн тулд бид байнга уулзчих хэрэгтэй. А хэр 44,000 хүнтэй уулзах, 22,000 хүнтэй уулзах хоёр бол их өөр асуудал тийм үү? Ингээд иргэдийн төлөөлөх чадварыг нэмэгдүүлж байгаа цаад үзэл санаа нь байгаа. За, нэг үндсэг байгаа даа, шүүмжлээд байгаа тийм үү? Зардал нэмэгдэнэ гэдэг. Бүр их ууж идэх юм шүү. Энэ 100 тэрбумаар нь алдаад байгаа. Алцаар ирсэн. За, нэг компани хүссэн шийдвэрээ гаргуулад байгаа бол гадны дуус гүрэмж идэх юм уу тийм үү? Нэг тусгай албад ямар шийдвэрээ гаргуулахаар яаж лобби хийж байгаа бид мэдэхгүй шүү дээ тийм үү? Тэгэхээр энэ лобби нь одоо өөрийгөө хамгаалдаг дархлааг бий болгохын тулд их мэдлэг хуваарлаж байгаа. За, баярлалаа. Би эндээс нэг юм тодруулчихъя. Яг танаас суух гэсэн юм. Одоо ингээд за, орон нутгаас өрсөлдөх, хотоос өрсөлдөх санал гэгдэх явц бол манад хавтгаарсан. Хотод ялагдаад 6-аар 7-оор орж ирээд саналаар нь одоо унсан хүн гарч чадаагүй хүн хөдөө орон нутгаас сонгогдоод нэгээр гарч ирсэн хүнээс ч олон санал авч чадаагүй байхгүй. 40,000 хүний санал ингээд гэгдчихдэг. Энэ тэгээд нөгөө төлөөллийн зарчим чинь муу юм уу гэж эргэж харахад хүрээд ирэл л та. Тэгэхээр энэ саналыг гээдэггүй болоход одоо яригадаад байгаа дээр ямар яг хуулийн зарцуулалт одоо орж иж их хөлтэй энэ чиглэлд нь гар хүрэхтэй юм гэж таны тухайд тухайлбал одоо үзэж байгаа. Тэгэхээр би сая Эрхэн Баатар хуульчийн хэлсэн тэр 76 ерөнхий сайттай болсон, нэмэх нь нэг ерөнхий сайт ингээд 77 ерөнхий сайттай болсон гэдэг асуудал дээр өнөөдөр нийгэмд ингээд хариуцлагын тогтолцоо байхгүй болчлоо. Хинч хариуцлага хүлээдэггүй болчлоо. Хүчтэйгээр эрэхтэй байна гэдэг ийм уур амьсгал яваад байна шүү. Энийний цаад учир шалтгаан нь үнэхээр энэ 76 гишүүн чинь хариуцлага хүлээдэггүй болсон асуудал байхгүй. Тэгвэл 76 гишүүнд хариуцлага хүлээлгдэх болёо гэдээ ярихаар нэг гишүүнийг эгүүлэн татах асуудлыг яриад байдны. Тэгэхээр нэг гишүүнийг эгүүлэн татаад энэ шийдэгдэх асуудал биш. Ягагтгүй л учир нь улсын их хурлын хамтын шийдвэр гаргаж хамтын хариуцлага хүлээх ёстой ийм институц байхгүй. Тэгэхээр хамтаараа шийдвэр гаргачаа тэр дотор нэг одоо мэдээж гимт итгээд тийм итгээд байвал эгүүлэн татах тэр нөхцөл боломж нь бол одоогийн зөвхөн өнцөө хуулийн зөвхөлтөөрч байгаа. А тэгвэл хамгийн гол нь хамтаараа хариуцлага хүлээдэг болох ёстой. Тэгэхээр улсын их хурлыг тараадаг бодиттой механизмыг бид нар суулгаж өгөхгүйгээр зөвхөн гишүүдийн тоог нэмээд сонгуулийн тогтолцоог өөрчлөөд энэ асуудал маань шийдэгдэхгүй маа. Би энийг 20 эдх настай шинэхэн аав одоо тий 20 жилийн өмнө супер парламентын дарангуул гэж нийтлэл бичээд энэ парламентын абсолютизм гэдэг энэ юмнасаа салья. Өөрөөр хэлбэл юу хэлж ийнэ гэхээр парламент тарах бодиттой эрсдэлтэй болох хэрэгтэй буюу хэрвээ парламент санаачлаад засгийн газраа ерөнхий сайдаа огцруулчих болдгийн бол эргүүлээд ерөнхий сайд нөгөө эрх мэдэл чинь хяналт тэнцэлтэй байх ёстой шүү дээ. Эргүүлээд ерөнхий сайдын санаачлагаар засгийн газраа дэмжих олонхгүй тийм хувилдааны парламент үүссэн бол тараагаад эргээд бүрэн эрхтэн болсон ард түмэнд нь шин сонгуулаар олонхтой парламент бүрдүүлэх тэр боломжийг нь олгох тэр зохицуулт зайлшгүй хийх шаардлагатай. Энэ бол бидний хамгийн суур алдаа үндсэн хуулийн төрийн эрх мэдлийн хуваарлтанд байгаа. Энийг одоо энэ эрх барьж байгаа Монгол Ардын намаас бол одоо энэ сая нэмэлт өөрчлөлтөө хүрээний хүрээнд ингээд нэг танилцуулах материал гаргасан байна л дээ. Энэ дотор тусаагүй байна. Тэгэхээр би бол бас юу гэж ярилцж байна гэхээр энэ үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг дутуу хийх гээд байгаа юм биш үү зүгтээ. Ингээд дутуу хийх юм бол дахиад бид нар 2-3 жилийн дараа 2-3 засгийн газараа огцруулсан унгаацсан тий. Тэгээд дахиад үндсэн хуулиа өөрчлөхгүй болохгүй нэ. Дахиад урагшлахгүй нэ гэж сууж байх ийм нөхцөл байгаа шүү. Тийм учраас энийг одоо эрх баригчдын зүгээс эрх баригчдаас одоо төлөөлөл нь байж гин бид нар шаардах ёстой. Энийг энэ өөрчлөлтийг бид нар энэ суур алдаагаа засчихъя гэдэг юм. А таны асуусан тэр санал гээгддэг асуудал байна. Үнэхээр бид нар өнгөрсөн 30 жилийн хугацаанд явсан 8 сонгуулийн нэгийн хагас олонхтой а бусад 7-ыг нь бол дан олонхын тогтолцоогоор сонгосон. Энэ олонхын тогтолцоон дээр бол ялагч нь бүхнийг аавна гэдэг зарчим үйлчилдэг учраас бусад нөгөө ялагдсан талд өгсөн саналуд гээгддэг. Санал гээгдээд өөрийнх нь хүссэн хүн сонгогдохгүй болохоор сонгогчид өнөөдөр сонгуультай оролцохоо болж эхэлж байна. Энэ бол маш том эрсдэл. Арчил маань өөрөө байхгүй болж ирж байгаа хэрэг үү? Арчилд итгэх хэлцэл иргэдийн улс төрөөс дайжих дайжилт гэдэг юм маш хүчтэй болчихлоо. Сонгуулийн эрс жилээс жилд буурж байна. Хамгийн сүүлд чинь 28 дугаар тойрогт болсон тэр нөхөн сонгуулийн асуудал. Нэмэлт санал хураалт явуулаад хад 50% хүрэхгүй. Тэгээд 20-ийн хувийн санал авсан хүн их хурлын гишүүн болоо явчихж байгаа. Энэ бол эргүүлээд арчлаа бид нар устгах гэж. Тэгэхээр арчлалаа устгаж болохгүйгийн шалтгаан юу юм бэ гэвэл энэ хоёр хэд гүрний дунд энэ дэлхийн өөрчлөгдөж байгаа нөхцөл байдалд жижигхэн Монгол улс тусгаар
тогтносон байдлаар оршин тогтноход ардчлал тэр дундаа парламентын ардчлал хамгийн чухал юм. Тэгэхээр энийг бид нар яг өнөөдөр хамгаалахгүй бол ирэх 5 жилд 10 жилд Монгол улс оршихуу эсвэл оршихуу гэдэг асуудал яригдж байгаа учраас энэ дээр одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт зайлшгүй шаардлагатай болчиход байгаа маа гэж. Хүний эрх төвшөлтөд бодлогын хөрөлгийн захирал Баасан Жаргалаас тодруулъя. Одоо манайх нэг ийм асуудалтай байгаа. Үндсэн хууль яриад маргаан гарлаа, гомдол гарлаа. Уулын цэцийн дээр хөх тэнгэрл байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Яг үүндээ ирэх ярьж байгаа намдал үйлчлэлдэг. Одоо яг нэг нүг хэлэх тийм л болчихсон. Тэгэхээр цэцийн асуудлыг тухайлбал энэ үндсэн хуулийн дээр яаж оруулах ёстой вэ? Таны харж байгаагаар энэ зүйлийг өөрчлөхгүйгээр одоо цааш явах боломжгүй болчихлоо гэдэг дээр. За бид нар одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд хүний эрхийн асуудлыг үндсэн хуулийн дээр одоо 16 дугаар зүйл дээр гэдээ ингээд заагаад ирсэн тий. Тэгэд иргэдийн зүгээс ирж байгаа яг энэ асуудлын хүрээнд ингээд харахад иргэд бол одоо хүний эрх бол айгүй тунхах гэн шинжтэй байна. Ойлгол амьд явах хэрэгтэй. Тэгэд яах юм? Тэгээ тэрийг би яаж хамгаалах юм? Тэр хамгаалдаг юм чи хаана байгаа? Хизээ намайг хамгаалж ийсэн гэдэг ийм зүйл яригдаад байна. Энэ бол бодит амьдрал дээр яг үнэн байхгүй. Тэгэхээр бид нар хідээгээр хүний үндсэн эрхийн асуудлуудаа бид нар хуулийн дээрээ заасан гэсэн түүнийг хамгаалдаг, түүнийг сахичийдэг, хянжийдэг тэр механизм маань өөр өнөөдөр хангалттай биш байгаад байна. Хангалттай биш. За тэр дундаа үндсэн хуулийн цэцийн асуудал бол маш их яригддаг тий. Дандаа улс төр бас хараат байгаад байна гэдэг. За одоо тухайлбал бол цэцдэр бол одоо сүүлийн 20 жил ингээд тасралтгүй томилогдоод ирсэн гişүн жишээ байх жишээтэй үнсүүлийн цэцгийн гişүн тий. Тэгэхээр цэц чинь өөрөө дахиад нөгөө хүн чинь дахиад цэцгийн гişүн болохын тулд нөгөө томилж байгаа этгээдтэй л одоо үйлчлэл тал засна үйлчлэн тий. Би дахиад томилогдмоор байна. Тэр ашиг сонирхол үргэлжид мөнхөд л байх байхгүй. Тэгэхээр энэ ашиг сонирхлыг бид нар хуулиараа л засна. Тэрнээс биш 1000 сайн хүнийг тэнд аваач томилоод дахиад нөгөө 6 жилийн дараа дахиад энэ ашиг сонирхол чинь гараал ирэх байхгүй. Тэгэхээр доор хайж үнсүүлийн цэцгийн гişүнийг зөвхөн нэг удаа томилдог болох гэдэг энэ өөрчлөлт бол маш амин чухал өөрчлөлт байгаа та. За тэгээд дээрэс нь үндсэн хуулийн цэцийг одоо улс төрөөс хараат бас байлгах бас нэг шалтгаан бас нэг одоо өөрчлөлт хийх ёстой нэг өөрчлөлт бол үндсэн хуулийн цэцээр хүний үндсэн эрхийн маргааныг шийддэг болох гэдэг. Тэр үндсэн хуулийн манд гол мөн чанар үндсэн хуулийн цэцийн мөн чанар өөрөө үндсэн хуулийг сахин биелүүлж байгаад хяналт тавьж байгаа тийм. А үндсэн хууль чи өөрөө буцаад иргэдэг нөгөө төрийн хязгааргүй ирэх мэтлээс хамгаалж байгаа хамгийн гол баримт бичиг байгаа тийм. Нөгөө засгийн газар чин одоо үндсэн хууль зөрчөөд янз бүрийн шийдвэр гаргаж байна. Их хурл зөрчөөд янз бүрийн шийдвэр гаргаж байна гэдээ хянаж байгаа. Энэ хяналтын тогтолцоо өнгөрсөн 30 жил бол тодорхой хэмжээгээр их хурл засгийн газрын түвшинд гарсан шийдвэрийг хянаад ирсэн. А гэхдээ хүний үндсэн эрхийн маргааныг яг субъектив миний одоо үндсэн эрхийн маргааны хязгаарч шийдэж байгаагүй. Тэгэхээр энэ хямралтыг бол оруулж ирэх шаардлагатай гэж харж байгаа. Тэгэхээр яг нөгөө хамгийн гол зүйл маань бид нар бас нэг зүйлийг аягүй сайн ойлгох хэрэгтэй. Одоо энэ үндсэн хууль маань өөрөө муу болохоор эсвэл хүний эрхийг муу заасан болохоор эсвэл хүний эрхийг одоо хангалтгүй байгаа болохоор ингэж өөрчлөлт гэж бас харж болохгүй. Илүү ахиц дэвшил одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд явж ирсэн замаа яаж өшөө сайжруулах вэ гэдэг үндсээр бас энэ өөрчлөлтийг бас бид нар харж байгаа. Одоо булгантыг гишүүнээс тодруулъя. 3 жилийн өмнө Монгол Ардын нам олонх байхдаа үндсэн хуультай өөрчлөлт оруулсан. 3 жилийн дахиад өөрчлөлье гэж байгаа. Иргэд бол мэдээлгүй байгаа учраас гайхаад байна те. Яагаад 3 жилийн өмнө хийчихээгүй юм бэ? Яагаад дутуу хагас хийцээ үнэхээр хэрэгтэй байсан юм бол? Тэгээ энийг засахгүйгээр үнэхээр явахгүй байгаа юм ойлгохгүй юм л та. Яагаад дахин үндсэн хуулийн асуудал ингэж босч ирээд байгаа юм бэ? Нам дээр энэ асуудлыг яаж томьёолсон болоод одоо зүтгүүлээд байгаа юм гэдэг дээр та мэдээлэл өгч. Би ч гэсэн одоо анх удаа гишүүн болсон хүн. Тэгээ сүүлийн 2 жил л. Би ч гэсэн бас энэ асуултыг тавьсан. Саяхан л ард түмнээрээ хилцүүлээл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн биз дээ. Тэг бид нар чинь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд гар хүрнэ. Ер нь үндсэн хуулинд гар хүрнэ гэдэг чинь хүний бараг үл хөдлөл хөрөнгөд гар хүрж байгаатай адилхан тийм их эмзэг хүлээж авдığım юм. Хороодор яваад уулзалт хийхд ер нь 200 үнтэй 205 үнтэй уулзалт маш их идэвхтэй болж байна. Зүйл залтгүй яриад санал хэлээл гар өргөөл ингээл ирэхэд оролцсон. Тэгээ хаяад 2019 оны үндсэн хуулийн дараагаар одоо ахаад үндсэн хуулинд өөрчлөлт оруулж байгаа гэдэг хүн болго асууж байна. Тэр үед танаас олон хөөсөн биз дээ гэд. Харамсалтай нь яг бүр 1992 оны анх нарчлсан үндсэн хуулийг хийж яхад ярьжсэн гол гол асуудлуудыг заримыг нь 2019 оны үндсэн хуулинд оруулна гэд хилцэгдээд иргэдээр дэмжигдээд тэгэд энэ ашлын хэсэг дээрээ тухайн үед төрийн 3 өндөрлөг ялангуяа энэ үндсэн хуулийн асуудал төр чинь бас одоо тодорхой хэмжээгээр нэг одоо санаа бодолтой байж бас чадаагүйгээс зарим асуудлууд нь орхигдсон юм байна. Одоо ингээл цаазын ял гээл ингээл ярьж байгаа те улсын хурлын гишүүдийн тоо гэж ярьж байгаа. 1992 оны үндсэн хуулийн протоколыг аваад үцхэх юм бол яг л эдрийг ярьж ирсэн юм бэл. Чимэдгүй одоо нэгт болохоор хүний эрхийг одоо хүн амьд явах хэрэгтэй гэж нөгөө талаараа төр төгтэй цаазаарах хэрэгтэй гэж бичиж болж байгаа мүү гэл. Логин цонхгүй тэр үед
одоо ихэл залуу хүн л байсан баг. Тэр үед одоо яг энэ асуудлыг хүний эрхийн асуудлыг ярьж ирсэн мэт л одоо цаазын яалыг үндсэн хуулинд оруулах хэрэгтэй юм уу? Энэ нэг одоо энэ бол үндсэн хуулиар шүү өөр хуулиар хүртэл шийдэгдэх боломжтой асуудал шүү дээ гэл. Гишүүдийн тоо гэж хаад бид нэр үргэлж 2.2 хан саявлаа байхгүй шүү дээ. Манай хүн ам өсчил таараа. Тэгэхээр энэ төлөөллийн ардчил гэдэг төлөөллийн хаан тоо яах юм бэ? Ардчил нь хэрвээ баймаар байх юм бол төлөөлөлд давхар улам бас чадварчд сайн байж тэг хүмүүстө хүрдэг байх ёстой гэжтэй гэдэг энэ асуудлуудыг ер нь бол бүгдээр ингээд ярьж ирсэн. Ялангуяа энэ одоо нийслэлийн эрх зүйн байдлыг бас сайжруулъя гээл тэ. Одоо хот гэдэг нэрийг ганцхан Улаанбаатар хот эзэмшдэг ш. Дархан ягаад хотож болохгүй юм? Эрдэнэт ягаад хотож болохгүй? Аймгийн төвүүд ягаад хотож болохгүй юм? Гээл тэ төрийн яхаар бүх төв байгууллагууданд хоттой байх ёстой ингээл ярахаар үндсэн хуулийн дээр тэгэд оруулсан. Энийг нь 1992 онд энэвч дарга үндсэн хуулийн хилцүүлгийн үе дээр бүр хүчнөө яраа дурт насан дарга даралтаа эксэлээ санал хураалт явуулчихсан билээ. Энэвч дарга хэлж байгаа үнэн шүү гэл тэ. Тэгэхэд энэ бүгдээ бид нар өнөөдрийн гүв генет одоо бид нэр ухаантай дээр яриад байгаа юу асуудал биш юм билээ. Нэрийн хуулийн үндсэн хуулийн өөрчилж болох хүрээндээ захирагтаад нэн тэргүүний асуудлаа яагаад заавал орох хэвээр юмнууд бол үлдчихжээ л гэж ойлгох хэрэгтэй. Үлдчихжээ л гээл. Энүүнийг бол одоо дахиад нэг юм асуудал. Одоо Монгол Ардын намтай явуулчлаа. Дахин танаас асуугаад байна. Ямар ч сайн өөрчлөлт ингээд орж ирлээ. За гоо ингээд ард түмнэр хилцүүлээд дахиад Коноп дарахын 62 Монгол Ардын намын гишүүд л байхгүй болгох нь. Тэгэхээр чи танаа нам зориулсан өөрчлөлт хийчих гээд байгаа чимшгэл харагдаад байна л да. Яг нэг нэг үйлгэл. Үнд ер нь гэтээ юм штэ. Одоо эн чин за 180 мянган иргэн гарын үсэг зурлаа. 24 улсын нам гарын үсэг зурлаа. За тэгэхэд эхлээ 180 мянган хүн гарын үсэг зурлаа гэд би ч эргэлзчихэл байсан. Уу та тэгэд оо нэг улс төрчтэй нэг улсын нам нэг санаачлаад гарын үсэг зурулсны төлөө за 24 улсын нам гарын үсэг зурсан байна. Тунхаг хүчтэй алс байгуулсан байна. Хэрвээ энэ иргэдээр хилцэгдээд иргэд зүү гэж үзэж байгаа бол тэгэл яг тэр л хүрээнд иргэдийн дэмцэн саналаар л явагдан шүү дээ. Тийм биз дээ. Тэрүүн дээр ингээд үгүй энийг дэмжихгүй гэдэг иргэд олон нийт хоёр дахь хилцүүлэг нь олон нийтийн дунд хийх санал асуулгал их нарийн дэвтэй явт юм билэ шүү дээ. Тэгэхэд тэрүүнээс халсан байдлаар байдаг юм уу? Гэв үнэд өөр зүйл залт оруулж ирээд хийч хугасаа нүнцэн хуулийн журмын тухай хуулиараа боломжгүй юм бил. Тэгэхээр ийм байдлаар яг л нөгөө нэг 92 онд яригдчихсэн үлдсэн 2019 онд уг нь оруулчихсаа гэж бодож исэн энэ асуудлуудын хүрээнд л ер нь л хийх хэрэгтэй. Тэгэд яг та үндсэн хууль өнөөдөр баталж байгаа хүн оо ардын нам олонх байноу цөөнх байноу үнийг хэлэхэд энэ бол ардын намын үндсэн хууль биш байхгүй бид нар үргэлж олонх байх албагүй шүү дээ бид нар үргэлж ирэх байх албагүй өнөөдөр 1992 онд баталсан үндсэн хуулиараа бид нар ч 2019 он хүртэл явлаа шүү дээ 27 жил явлаа шүү дээ тэгэд болтгүй юм байна те за мэдээ цаг хугацааны хувьд сайжруулах хэрэгцээ шаардлага гарна би сая хоёр асуулт тарилж байна бид нар нэг яг энэ сэдвтэй холбоот нь яриа яасыг бэлтгэсэн тэрийг үзчихэд хоёлоо хідүүлээ энэ сэдвийг тойроод яри иргэдээс бид яг энэ сэдвтэй холбоотой тодруулга авсан иргэд ямар шүү мэдээлэлтэй байгаа юм бэ гэдгээр найруулагч нөгөө иргэдийнхээ яриаг өгөөрэй мэдээлэлтэй байна уу гэдэг яриаг үндсэн хуулийн талаар бол бид нар яг нөгөө үндсэн хитэн заалтыг л мэддэг шүү дээ тодорхой доторхын ерөөс ойлголт байхгүй шүү. Тэгэхээр яг юуны талаар яг энэ өөрчлөх гэдэг сайлахгүй л. Энэ яг ямар асуудлаар өөрчлөлт оруулсан тэрийг бид нар заавал мэдээ судалж хариулт өгөх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй зүгээр битүү асуулт асууж яана гэж яригдаад байгаа. Тийм бол бид нар тэрэнд бол хариулт өгөх хэрэггүй. Олон юмнууд байгаа шүү. Тэрийг нь одоо надаас хідүүлээд ихэн байхгүй тий. Тэгээд дараа банисын юм үзэл бодол төр дараагаас чухал байд юм одоо нэг тийг тохо байсан шүү дээ. Залууч удаага нэг цайхархаа бойцоо болгоод нэг дуурхаач хэлсэн дөө. За, иргэд мэдээлэлгүй байна л гэж байгаа. Юуг өөрчлөх гээд байгааг мэдхгүй болохоор шүүмжилж чадахгүй, сонирхогчгүй байгаа байхгүй. Тэгэхээр иргэдийг яагаад мэдээлэлтэй энэ залтууд дээр өөрчлөлт орчих шүү гэдэг мэдээлэлээр хангаагүй ээжэж тойрог өдрөө гараад тавьчихваа гэдэг нь өөрөө бас нэг хардлага дагуулалаа юм л да. За, энэ дээр хариулчих уу? Товчхон товчхон гэдэг үү? Хариулчих уу? За энэ асуудал үүсэх болсон шалтгаан нь магадгүй нэг улс төрийн нам нэг улс төрч ингэчлээ гэж байгаа юм л биш шүү. Юу вэ гэдэг тэгэхээр Монгол Улсын 21 аймаг 9 дүүргээр энэ асуудлыг сүүлийн 2 сарын хугацаанд бол танилцуулга өгөөд явж байгаа. 210 мянган иргэдтэй уулзаа 180 мянган орчим гарын үсгээ зурчаад явж байгаа. Үлдсэн хэсэг нь болохоор судлаа ямар залтууд байна. Ер нь бол зарчмын хувьд дэмжиж байна гэсэн юм байр суурьтай. Энэ процесс явж байгаа. Нэг
А яг өнөөдрийн энэ уулзалт бол нөгөө албан ёсоор манай энэ өнцөө үеийн хилцүүлэг ихэссэн гэж үзэд багшиг нь биш шүү. Буруу ойлголт яваад байна. Яг одоо энэ нөгөө ямар хүрээнд бид нар ямар өөрчлөлт оруулах гээд байгаа юм бэ гэдгийг улсын хурал дээр яриад тэрнээс өмнө бүх улс төрийн намууд яриад хүрээгээ тодорхойлоод яг энэхийн хүрээнд иргэдтэй мэдээлэл өгж байгаа процесс нь одоо явж байгаа. Мэдээлэл өгч байна. Таны тавьж байгаа шаардлага бол бодтой. Яагаад энэ иргэд мэдээлэлгүй байхад хилцүүлэг эхэлж вэ гэдээ Аяг одоо залруулах хийхэд бол хилцүүлэг албан ёсоор эхлээгүй байна. А улс төрийн намууд болоод тодорхой улс төрчид шаардлага өгсөн энэ дагуу бол улсын хурал дээр ажлын хэсэг гаргаад а тэгээд улсын хурлыг энэ 7 хоногт бол тойргуудаар явж иргэдтэй мэдээлэл өгөө. Тандах байдлаар очиж мэдээлэл өгөөд энийг дэмжиж байна уу үгүй байх гэдгийг сонсоод ирээ гэд. А тэгээд Ирэх 7 хоногт бол улсын хурлын гишүүд тойргоосоо буцаж ирээд бид нар ажлын хэсэг дээр саналуудаа нэгтгэж А тэгээд за үнэхээр дэмжиж байна гэх юм бол төслийн албан ёсоор босруулна. Ингэсний дараа албан ёсоор хилцүүлэг явна. Хилцүүлэг дөрөв хилцүүлэг явна. Тийм байхгүй. Тэгэхээр нөгөө буруу ойлголт өгчих вэ. А хоёрдогт энэ бол нөгөө улс төрийн намууд нь ч тэр иргэдэн ч гэсэн дээр за маш олон залуучууд бас зарчмыг нь бол дэмжиж байгаа. А тэгээ энийг бол нэг нам нэг хүн дэмжиж байгаа зүтгүүлж байгаа тулгаж байгаа юм бол огт байхгүй. Үндсэн хууль гэдэг бол нийгмийн хамгийн том зөвшөөрслийн бичиг байна. Бүгдээрээ нийтээр хилсэж байгаа зүв байна гэх юм бол түүнийг нь тусгаад явна. Тэгэхээр энэ дээр бол битэг буруу ойлголт бас аваарай гэж хүсэж байгаа. Иргэд маач гэсэн бас битэг буруу ойлголттой байгаарай гэж хүсэж байгаа шүү. Эрхэмбаатар хуульчис тодруулъя. За хуульчис гадна сонгуульд нэг аман хүзүүдсэн байгаа тий. Хаан улаас өрсөлдөгч нь энд байна. Тухайлбал эмэгтэйчүүд, мөнгөгүй хүмүүс, шин доороос гарч ирж байгаа залуучуудад өнөөдрийн сонгуулийн тогтолцоо бол амар махны машин гэдгийг та яг биерээр өөрөө тууцсан юм шиг харагдтгаал та. Шин хүмүүст, үнэхэр боломжгүй мөнгөгүй хүмүүст. Тэгэхээр одоо яа өрсөлдөд үдцсэн хүний тухайд энэ одоо тогтолцоогоо шинжлэе гэж ярьж байгаа дээр таны байр суурь ямар байгаа вэ? Тэгэхээр яг өөрийн кейс дээр шууд болгож ярих нь субъектив болох ба. Тэгэхээр жишээ нь 2000 оны сонгуулийн үр дүн дээр хэдүүл анализ үзье л да. 2000 онд Монгол Ардын Хувьсгалт Намын тухайн үеийн тий 72 судал авчихсан. Гэхдээ иргэдийн 38% дэмжлэг авчихсан. 38% дэмжлэг аваад ингээ бараг 90% ингээд судлыг авч исэн юм тийм үү? Тэг бус 60 нь яах вэ? За 2020 оны сонгуулийн үр дүн дээр анализ хийгээд үзэхэд хүн ам жишээ нэг судалтай бол хэрэг профессионалаар ингээд хинт хэдэн үе санд өгсөн иргэд дэмжиж чинь тэр нь яг ингээд Улсын хурлаа суудл бол ордог байсан бол хүн нам 5 судалтай байх хэрэгтэй. Аа, арчсан нам 11 судалтай байгаа бол 19 судалтай байх хэмжээний санал авчихсан. Тэгэхээр энэ судал болгоны ард хин юу яваад байна вэ гэхээр хин нэг Эрхэн Баатар дойчинд ялах биш. Иргэдийн санал нь улсын хурл төлөөлүүлж орохгүй нөхцөл. Хамгийн гол асуудал бол яг энд байгаа. За, ингээд сонгуулийн тогтолцоо улсын хурлын гишүүд За мөн одоо улсын хурлын гишүүд давхар одоо засгийн газрын гишүүд хийж болох уугүй юу гэдэг асуудал бол тулгын гурван чулуу шиг яг нэг мөчөд нэг дор харилцсан уялдаатай яригдж байгаа. За энэ асуудлыг шийдэе гэдэг хүрээг бол улсын хурлаас тогтоосон байгаа 2022 оны 6 сарын 16-ны 37-нд тогтоолоор тийм үү. Тэгэхээр тоог нэмвэл засгийн газарт гишүүдийн оролцоо нь гишүүд одоо засгийн газарт давхар гишүүн байх явдал нь сөрөг нөлөөлөл нь буурна. Тоо нэмэгдвэл сонгуулийн профессионал тогтолцоогоор оруулж ирж иж эрэг талын одоо эрэг боломжуудаа хүртэх болцоод гэсэн. Тэгэхээр энэ гурван асуудал бол яг одоо зарим нэг улсад бол энэ гурван асуудлыг нэг санал хураалтаар шийдэж байгаа шин. Магадгүй одоо давхар дээлтэй болгоцсон чинь одоогийн 76-аар хэвээр аваа үлдчихвэл энэ ухралт болно. Одоо 76-4 гэдэг харьцаагаар өнцөл нэмэлт өршөлт оруулсан шүү дээ. Тэгсэн. А 76 нэмэгдвэл энэ 4 нэмэлт болцоод шүү дээ. Ингээд Ирэг нөлөө нь юу гэхээр улсын хурлын одоо хамгийн чадвартай болсон хүчнүүд улсын хурл төлөөлөл оруулждаг. А гэтэл засгийн газрын гишүүдэд би зарим нэгэн голоод байх тийм чадлаг байна, хүчгүй байна гэдэг. За нэсэргээр ингээд улсын хурл засгийн газрын гишүүд нь улсын хурлын гишүүн болонгуудаа ингээд засгийн газрын ажлыг хийе явахаар парламент болчихдог болчихдог. Магадгүй засгийн газар орж ил дуртай хуйлаа парламент орж батлах болцоод болчихдог ч гэдэг. Ийм сөрөг талуудыг арилгах гэж. Төрөний би таны асуултанд эргэж очихмоор. Яагаад 19 онд өөрчлөлт оруулсныг одоо дахиад өөрчлөлт оруулах гэж байгаа юм бэ? Энэ бол гол асуулт биш. Хамгийн гол асуулт юу гэхээр ямар өөрчлөлтийг ямар үндслээр оруулах гэдэг юм. Үүнтэй зэрэг одоо өөрчлөлгүй хэмжээний бас нэг асуулт. Ямар өөрчлөлтийг хийж болохгүй юм бэ гэдэг асуулт.
Өөрөлдөв бид нар хийж болохгүй асуудал руу гар дүрж болохгүй. Тийм учраас одоо улсын хурлаас тэр дөрвөн хүрээ гэж хязгаарлаж өгч байгаа. Тэгэхээр энэ хүрээнд явна. А энэс хэтэрч болохгүй гэдэг одоо хоригдлоо өөртөө одоо магадгүй амлалт байдлаар хүрээ тогтоож төрийн шийдвэр болгож яваад энэ одоо санал авах асуудал эхэлж байна л гэж харж байна. Би таны ярьж байгаа дотроос нэг юм тодруулаад асуух гэсэн. Давхар дээлний асуудал яригдаад байгаа хгүй. Засгийн газар хүчээ нэмэх гэдэг ч юм уу гэдэг одоо хардж л байна одоогор тий. Тэгэхээр нөгөө өмнөх 19 оны өөрчлөлтөөр чинь яг энэ заалт орчихсон учраас энэ заалтыг 8 жил дагнаа гэд үндсүүл дээр биччихсэн шүү дээ хүндэхгүй байх гэдэг. Давхар дээлний асуудлыг одоо дахиад ярих хууль зүйн үндэстэй юм. За бид нар давхар дээлний асуудлыг анх төсөл дээр ямар байсан тухай яридаг хөө. Төсөл дээр бол бодлогын яамдуудад давхар дээлтэй байж болох хөлбөр өргөн баригдсан. Хилцүүлгийн офцод огт давхар дээлгүй болъё. Дөрвөн сайд нь давхар дээлтэй бай гэдэг энэ асуудлууд өрсөлдөж байгаад за Монгол Улсын Ерөнхийлөгч тухайн үеийн батлагын ахалсан ажлын хэсгээс дөрөв сайд нь улсын хурлын гишүүдээ сонгогдож болох болцоод гэсэн энэ хязгаарлалтанд очиж тогтоод батлагдчихсан. За нэг дүр. Тэгэхээр энэ нөгөө төрөн болонтой гишүүнэд үрдсэн энэ үндсэн хуулийн тэр хилцээрт орж исэн зөвшөлтөд орж исэн талуудын байр суурьнаас үүдэлтэйгээр үр даврыг бид нар одоо хараад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ингээд нэг зарчмын асуудал дээр тогтмоор байгаа. 19 онд орсон өөрчлөлтүүд сайн өөрчлөлтүүд орсон. Ухралт хийдэг. Гэхдээ энийг улам сайжруулах шаардлага байна гэж харж байгаа. Харамсалтай маш олон залтууд унцсныг буцаад өнөөдөр сэргээж ярьж батлах ёстой гэж үзэж байгаа. За, улсын хурлч вэ, засгийн газарч вэ, үндсэн хуульч вэ, улс төрийн бичиг байна өөрөө. Улс төрийн байгууллагууд энд улс төр өвчдөг. Улс төрийн одоо ач сонирхол, мэтгэлцээ, байр суурь, хүч тэнцвэртэй тэнцвэргүй асуудал яригдчихэд. Тэгэхээр энэ нөхцөл одоо магадгүй одоо төрийн гурван өндөрлөг гэж бид яриад заншиж, энэ төрийн гурван өндөрлөг нь нэг намаас байх үед энэ хүрээндээ баригдаад 19 оны үндсэн хуулиа нэмж хийчихээ. За энэтэй холбогдлоо таны 4-4-7 үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулж урмын тухай хууль саатлах уугүй юу гэх юм. Тэгэхээр бид нар энэ нэгэнд том зорилтоо тавиад иргэдийн дэмжлэг байвал нэгдүгээрт, хоёрдугаарт үндсэл бүхий байвал одоо тэр томьёо л үт юм үр дагавар шийдвэрэнд шийдлэн тэ. Энийг хийх шаардлагатай л гэж харж байна. За хуульч үүр цайхаас асууя. Одоо ингээд сулхааны байгууллагын рейтингийг харахаар хинтигээс бусад газарт Монгол ардын намын дэмжиж байгаа байдал дахин сонгогдох хэсэх асуудал юм бол нэлийн сонирхолтой сэдв болж байна. Яг энэтэй холбоотойгоор үндсэн хуулийг өөрчлөх гээд байна уу ч гэсэн одоо бас мэдээж хардлага бол байна. Тэгэхээр энэ тухайд энэ том намын хүчтэй байгаа, бяртай байгаа үе дээр үндсэн хуулиудаа дахиад гар хүрэх гээд байгаа дээр таны байр суурь дахин сонгогдох хэсэгтэр магадгүй одоо ер нь дахиад сонгогдохгүй учраас мэдгүй өөрчлөлт хийх гээд байхыг үгүйсэхгүй шүү дээ. Тэгэхээр та энэ дээр ямар бодол таав? За тэгэхээр ер нь одоо Монгол Ардын нам өмнө нь нөгөө амжилттай байсан гол шалтгаан тэгээд бид нар байнгын олонхын тогтолцоог аваад яваад байсан гол шалтгаан бол нөгөө орон нутагт хуучин номенклатур бүтцээ хадгалаад үлдсэн тий орон нутагт ийм баад суурь сайтай тэрүүгээрээ орон нутгийн төлөөлөлгээд ингээд сонгогддог. Ер нь бол мажоритар тогтолцоо бол Монгол Ардын намын тогтолцоо байсан байхгүй. А тэгтэл өнөөдөр одоо ингээд холимог тогтолцоо болгоод а тэгээд одоо бид одоо дор чон гишүүний шаардсанаар бидний хүсэж байгаагаар тий дор хаж 50%-ийг нь одоо пропорционал элементээр сонгоё гэдэг. Ингээх юм бол би бол зөвхөн судлаачийн хувьд харахад Монгол Ардын намд бас тийм ашигтай байх үндэслэл багтай гэж харж байгаа. Өөрөлдөвл парламентод олон намууд орж ирэх, бусад намууд төлөөлж орж ирэх ийм боломжтой ийм нөхцөл байдал үүснэ. Би бол 12 онд бас тэгсэн шүү дээ. Нэлээд намуудын төлөөлөл орж ирсэн, тий? Засагч нь бас эвчлэн засгийн газар болж байгуулагдж ирсэн гэх мэт тэр эффект бол гарч ирэх байх. Гэтэл Монгол Ардын нам энийг одоо ингээд хийе гэд одоо нэлээд эхлээд харж байна гэдээ яодсан шүү дээ. Тэгж байгаа сүлрүүг одоо хийе болоод одоо өөрснөө манлайлаад тунхаг ичиг гаргаад ингээд одоо парламентын төвшөнд аваад ирлээ. Тэгэхээр энийг бол би үнэхээр Монгол Ардын нам бас яг нөгөө хувь намын эрх ашиг бид яаж сонгогдох уу гэдэг юм а бас төр орхиод ингэж бас өөрчлөх гэж байгаа болов гэсэн найдвар итгэл төрж байна. Өөрөлдвөл өнөөдөр бид нар бид төрөө хэлсэн оршихуу эс оршихуу гэдэг асуудал яригдж байна. Тийм учраас бидэд ингээд хүч зараад ингээд ойлгуулж ухааруулах гээд ингээд гудамжаар хүмүүстэй уулзаад ингээд яваад байгаа. Энэ утгаар өнөөдөр бид нар энэ үнцүүлийн нэмэлт өөрчлөлтийг бол
бид ялах уу гэдэг нөгөө эрх ашигын эренбэ бодмоор байгаа хгүй тийм Монгол яах вэ гэдгээ бодож агаад энийг хийх хэрэгтэй. А тэгвэл мэдээж энэ улс төрийн намууд улс төр хийж байгаа учраас тэр дотор өөрснийхөө сонирхлуудыг суулгахыг зорьхол байх. А тэгвэл тэрийг жоохон хойш нь тавьчаач. Ингэж гад энэ өөрчлөлтөө хийгээд цэгцрээд ирэх 30 жилийн алдахгүй хэдүүлээ урагшлаад явчих ёстой л да. Тэгээд тэр дотор тогоон дотор улс төрөө хийх бидний мэтгэлцэх юм нь бол тэр парламентд ясныхоо зарчмаар яваад явгал дээ тий. Тэгэхээр яг өөрчлөлтөөрөө төвлөрөөд ажиллах. Өнөөдөр тулж байгаа юм чинь бол Монголын тухайн асуудал байна шүү дээ. Тийм учраас бусад намууч гэсэн эсэргүүцж байгаа тэр хүмүүс байна л да тий. Тэгэхээр бид нар 19 онд тийм халиган хашин тийм улс төрчдийн дутуу хийсэн тий тэр илжирсэн зөвшөлтэй гэж ярдээ. Одоо Германы улс төрийн анализ бол тэр илжирсэн зөвшөлтэй үнэртэй тийм муухай зөвшөлтний улмаас бид нар хийх ёстой өөрчлөлтөө хийж чадаагүй шүү дээ. Тэгээ бид нар 8 жилиг алдсан байна шүү дээ. Тэ? Дахиад цаашаа 24 онд ингэж орох юм бол өөрчлөлт чадахгүй. Тийм учраас одоо үнэхээр Монгол хүн юм болол Монгол улс төрч төрийн зүтгэлтийн юм болол энэ жижиг ашигудаа хоошин тавьж хагаад энэ өөрчлөлтийг бүгдээрээ нэг зүг рүү харж хагаад хийя. Иргэддээ мэдээллийг нөгж хагаад иргэдийнхээ дэмжлэгийг авч хагаад хийя гэдэг л энэ уриалгыг хэлсэн. Болгоо гүшүүнсийг тодорхойлчихсан. Манайхан ч гэсэн яг үнийг хэлэхэд энэ одоо холимог тогтолцоо гүшүүдийн тоог нэмэх тий одоо энэ бүгд дээр бол манай нам дотор ч гэсэндэ сөрөг байр суртам зөндөөх байгаа. Тэг бид нар ч гэсэн сая одоо ингээл гуу одоо ингээл хилцүүл эргэжтэй очиж уулзах мулцх юу хэрэг байгаа мó одоо бидний хувьд энэ чинь сүүлийн 2 удаагийн сонгуулиар үнэнхээ олонхоор ял байгуулсан сонгуулийн тогтолцоо олчод байгаа хэвгүй. Тэгэхээр тэрүүнд ингээл өөрчлөлт оруулаад одоо мэдээж өөр одоо листер гэлт хэмэл бусад улс төрийн намууд орж ирэх үе таалгуудыг нээн. За дэрэс нэмэнт энэ чинь хувь улс төрч байгаа хувьд улсын хурлын хөшүүн хувьд 76-гийн 1 баг 100-ийн 1 баг 150-ийн 1 баг ч гэдэг юм өөр чинь шал өөр байхгүй дээ одоо их мэдлэн ч гэдэг юм нөлөөлөх байтал нь гэдгээс үүдэл манайхан дотор ч гэсэндээ дургуун хүмүүс бас байгаа. Гэхдээ одоогийн одоо чинь 108 мянган гар үсэг зурж байгаа. Ингээл улс төрийн намууд үргэвч барьчлаа. Тэгэхээр одоо бид нар чинь ядарч тэгвэл иргэдээс асуугаад ирье. Иргэд үгүй гэвэл тэгэл үгүй гээд өнөөдрийн бид нарын уулзалтуудыг хийгээ явсан. Тэгэхэд бол иргэдээс бас нэг амар эсрүүцэхгүй байна. Ерөнхийдөө хариуцлагыг харин гэхдээ ерөнхийдөө ингэж ярьж байна. За гүшүүдийн тоог тодорхой хэмжээгээр нэмж бас болох юм аа. Монголын хүн ам бас өслөө. Дээрэс нэмээд нэрэ төр иргэн хоёрын хоорондох зай улам хортолтлоо. Сайжруул. Тэгвэл хариуцлагыг сайжруул. Магдгүй одоо бүр эргүүлэн татдагч гэдэг юм уу. Тэр тогтолцоог нь улам их сайжруул. За дээрэс нэмээд холимог тогтолцоо гэдэг тэр одоо хідэн хүн жагсгаа. Яаж ягсах вэ? Зөвхөн нам дуулах юм уу? Одоо айгүй хайдаг болсон. Яг бол хин жагсах гэдэг юм. Тийм хин жагсах гэдэг юм. 2012 онд ингээд одоо хүмүүс юм бол айгүй дургуун хүмүүс ингээд жагсаж орж ирээд тэгээ одоо тэрүүнээс хойш бүр ингээд холимог тогтолцоо пропорционал гэдгээс бүр хайдаг болсон тийм. Тэгэхээр хин жагсах гэдэг та нар тэрүүн дээр яах ингээд бид нарыг очиад жагсах гэдэг нэг юм хардталтай айгүй ихтэй. Тэгээд үнийг хэлэхэд одоо сүултээ бол хүмүүс за бүр намын дугуйлаа төвлөх давхар хүнийх нь нэрийг дугуулна ч гэдэг юм уу. Бүр ийм нарийн ерөнхийдөө шалгуурыг тавьчихна. Бид нар ч гэсэн улс төрийн намын хувьд 12-нд яг тэндээсээ болоос ялгдсан байхгүй. Тэгэхээр бидний хувьд ч гэсэндээ нэлээд хатуу сургамж авсан. За одоо бие үл жишээлбэл магадгүй 1% хүн улс төрч өөрийнх нь тойрог дээр асуудалгүй гарахаар байж хад хийсэнд хүмүүсийн дургуун үнийг чагсаах тэгэл бүх дургуутл нь тэнд хүрээл бусад бүх хүмүүсийн эсрэг дугуйлаа тэлтив юм билий. А тэгж хаад мажоритардэр бол би зөвхөн өөрийнхөө хідэн хорог тоглол хам бол болоод идэх байхгүй. Одоо зарим одоо улс төрчдийн маань улсын хэмжээний улс төрчдөө зарим нь барыг нэрэнж мэдгүй мөртлөө ингээл гараал идэх хүмүүс зөндөл байдаг шүү дээ. Айл ал намуудас те. Яага гараад ирэв гэлтэй. Тэгэхээр энэ залууч шүмжилдэг шүү дээ. Ингээл оо наадмын хийж агаад ялч гарчдгийг гин ял те. Моцикл тарааж байгаа гарчдаг гин гэл ингээл. Гэхдээ мажоритар бол тэрийг аягуулсан хангаж өгдөг. Мажоритар тогтолцоон дээр ялангуяа олонх байгаа намын хувьд бид нар дээрээс юм төсвийн хөрөнгө оруулалт маар олон юм шийдэж байгаа цагт тэндээс дахиа гарах магадлал бас өндөртэй. Тэгэхээр энэ бол бидний хувьд бол эсрэгээр ихэрж байгаа намын хувьд бол жоохон сүргийн хувьд бол сүрэг. Гэтэл одоо бид нар нэг юм хүчүүхэн талчин санаагаар одоо би нэг одоо 4 жил гүшүү үйлээ ахаа 4 жил тэрний дараагийн 4 жил гэж харах жоохон утгагүй ахл гэж бодчихно. Та эмгтэй цөөн гүшүүдийн одоо төлөөлөл ер нь эмгтэй хүн уус цүрд гарахын золонтой тал дуусахгүй байх мэдээж тэгэхээр илүү их явж ийж одоо зүтгэжж гарч ирдэг юм онцлогтой байгаа гэдэг ш. Энэ тогтолцоороо шилжчихвэл нөгөө нэг боловсралтай хүмүүс чинь эмгтэй гişүүд нь нийгмийн асуудлаа барьдаг юм явдаг хүмүүс нь гарч ирэх боломж нь хэрхэн яаж өөрчлөгдөх юм одоо байгаа гэс. Уг нь бол яг лисендэр тийм хүмүүс яг зоохстой л тоо. Өөрснөө улс төрчид одоо
биштэй. Гэхдээ бас нийгэмд өнөөдөр байвал хэрэгтэй. Жишээлбэл магадгүй манай эрүүл мэндийн салбарын хүмүүс бол нэг устдаг хүмүүс биш. Боловсролын нэг устдаг хүмүүс биш. Тэгээ өнөөдөр боловсрол эрүүл мэнд хоёр хаана байгааг харж байгаа юм шүү дээ. Тэгэд энэ хүмүүсийг өнөөдөр ороод ирээчээгээд мундаг бараг ер нь эмч мэмч одоо багш магш түн зэрэг санал тавихад бараг орж ирэхгүй дээ. Яшааш тэнд очиж одоо хороо дүүрэгтэр очиж хүмүүс загнуулаад яах гисэн гэж бодно. Магадгүй тэр хүмүүс мундаг ярьсаар байгаад мөнгө төр гаргаад ялхад бол бас хэцүү байх. Тэгэхээр уг нь бол яг жирийн ард түмний төлөөлөл дэрэс нэмэт тухайн намын хувьд чухал гэж бодож байгаа салбарын төлөөллийг листэндээ оруулж чадах юм бол иргэд бол энэ бас листиг ус дэмжихгүй биш бол дэмжихэр байлаа. Гэтэ айгүй хатуу хэлж ялээ. За тэгэл одоо төмний дургун хүмүүсийг чагсаагаал ороод ирэвдээ. Тэгвэл өөрснөө хамтдаа унашруулчих. Дорчанд гişүүнээс асуу. Эдийн засаг гэх яриад байдаг болохоор насаа бодгоо шүү. Манайх 30 жил яваад ичээ. Нэг хідэн ярьсан төсөлтэй. Нэг том станц байхгүй. Өчигдөр бүрээдэд станц доголдоход бүс бүсээр нь ингээд хид хідэн цагаар ингээд зогсоогоод эрчим хүч маань доголдсон байгаа. Одоо амглын станцыг газ янзалж чадахгүй бол ирэх үйл хөлтнөөл гэд хэлсэн. Эрчим хүчний сайд чинь. Тэгвэл одоо ийм тулгамдсан нийт төрөнд улсын их арх шиг ярьж байгаа ийм юм руугаа төсөв нь мөнгөө хийдэг болох боломж одоо энэ яригдж байгаа өөрчлөлт дотор ч багтаж байна. Аа энэ л дээ. Одоо ингээд маш олон шалтгаанууд байж болно ол. Үндсээр төвшл. Гэхдээ би эдээс чууны хувьд бол бас хангийн анх 15 жил ажилласан. Төсвийн газарт мэрэгчлэнээр орж исэн. 2 сар ингээд төсөв хийж хаад өргөн бариад дараа нь ингээд батлагдсан төсвийг харахад таньдгүй байхгүй юу? Уран байхгүй ш, тэгвэл сангийн ам байх ямар шаардлагатай жишээ. Тэгвэл сангийн ам мэрэгчлэн байх ямар шаардлагатай, эдийн засагч байх ямар шаардлагатай. Тэгэхээр өнөөдөр хүртэл энэ маань ингээд яваад байна. Нэг хоёрдогт яг нь сүүлийн 10 жил эдийн засаг гаццсан сүүлийн 20 жилийн хугацаанд Монгол улсад эрчим хүчний шинэ нөхөвсөр байхгүй. 5 дугаар цахилгаан станц хаанага байхгүй. Төмөр зам хаанага. Олон улсын стандарт гэж явж ирсэн өргөн болоо сүултээ зах зээл рүү орох болон зүүн тишээд аялаад явцдаг. Одоо хүртэл байхгүй. Ковид үеэр юма зарыг гэсэн чинь байхгүй, хэлэх аль боомтын дэд үтц байхгүй. Тэгээд газар дээр байдаг гой байшин барайл тийшээгэл цементр мөнгө хийгээддэг болохоос газар доошоогоо дэд үтсрүү санхүүжлэдэг юм байхгүй. Байхгүй, байхгүй. Яагаад ийм байхгүй, байхгүй байна гэд тэгэхээр эн чинь өөрөө өнөөдрийн энэ тогтолцооны асуудал байна. Энэ тогтолцоон дээр дорчонд гişүүн байна уу? Булган туяа гişүүн байна уу? Ямар ч нэмэр алга. Бид хилээд байгаа. Оюу эрдэнэ ерхий сайд байна уу? Дор чонд нь ерхий сайд байна уу? Солигдоод ямар ч үр дүн алга. Яа тэгвэл энэ тогтолцоо нь болохгүй байна. А тийм болохоор л энийг өөрчлөхгүй бол бид нар цахилгаан эрчим хүчний их үсрэл шийдэх боломжгүй байна. Ганц Монгол шийдэж чадахгүй байгаа юм шүү дээ. Төв Азийн орнууд бүгдээрээ шийдэж чадахгүй. Би бол Төв Азийн орнууд дээр очиж ажиллаж байсан хүний тухайлбал нэг жишээ гэхэд энэ Узбекистан, Тажикстан хоёрын хооронд ингээд усан цахилгаан станц барина гэдээ 20 жил хэрүүлтэй. Одоо үрдэл баригддаггүй. Яагаад тэгээд тэгэхээр эрчим хүчний хамааралтай байх сонирхол биш үү? Яг л энэ сонирхол чи өнөөдөр хүртэл байж л байгаа шүү дээ. Бүх энэ усуудад бид нар өөрсдөө ингээд санхүүжилтээ гараад ганц эгийн голын цахилгаан станцыг барьяа гэхэд зөвшөөрдөг үсттэй. Байхгүй шүү дээ. Яг л ийм асуудлаар ямар нэгэн станц барьяа, их усэр барьяа гэхэд тэнд очивол ямар нэгэн санхүүжилтээр гадны нөлөөгөөр хүмүүс очиж эсвэл үүсэж зогсоол ингээл төсвүүд нь байхгүй. Мөнгөийг нь олоод шийдэя гэхэд төсвүүдээр нь мөнгө байхгүй. 76 тийшээгээ ингээд татаад явчихдаг. Гадны хөрөнгө оруулагч оруулж ирээ гэхэд орж ирэхгүй эрсдэлтэй. За гаднаас зээл авъя гэхэд үрийн таацсан тулчсан. Тэгээ ийм нөхцөл бид нар цаашаа яаж өгч гээд эрчим хүч байхгүй бол бусад бүтээн байгуулалтууд байхгүй шүү дээ. 1000 том төсөл ярьлаа гэхэд тэр чинь амын төрөнд эрчим хүчний их үсрэн байгаа. Гэтэл манай эрчим хүчний сайд эргэжэл хот чинь үлдэн шүү. Яагаад тгөө шинэ их үсрэл байхгүй мөнгө оруулах чадахгүй яа. Тэгвэл төсөв дээр нь тийм мөнгө байхгүй. За үүгээрээ юу хэлж байгаа нь хэлэхээр бидний бодит байдал энэ байна. А тэгээ бодит байдал юм болохоор эдийн засаг маань тэлэхгүй байна. Хөгжихгүй байна. 10 тэрбум доллар тэр 10 жил гацсан дахиад 10 20 жил гацх юм бол энэ Монгол усаа чинь залуучууд үлдэхгүй нэ. Энэ ус чинь эзэнгүүтэх гээд байна. Ийм болохоор энэ усыг цаашаага хөгжүүлээ гэх юм бол эдийн засгаа хөгжүүлэхээс харахгүй. Тэхийн тулд энэ тогтолцооны өөрчлөлт хийж энэ хөгжлийг санхүүжүүлдэг ганц их усүр төсвөө ядаж бид нар хатагдлагуу баталдаг болчихье. А төсвөө ингээд орон нутгалуу ингээд сум дууд руу ингээд тараадаг солийн төв барьдаг тийм ээ. 100 хүүхдтэй сумын төв дээр 640 хүүхдийн сургууль барьдаг биш.
А эсэргээрээ харин энэ нэг бүтээн байгуулалт руугаа шүтээ суужгаад нэг 10 жилийн дараа нэг станцтай болчих юм байна. Тэрний дараа нэг бомбын хүчин чадал өсчих юм байна. Ийм үйлдвэр барих юм бол ажлын байр бий болчихно. Тэгэх юм бол тэндээс доллар болж ирэх юм байна. Тэрүүгээр босрал эрүүл мэндэд зарцуулж болох юм байна гэдэг ийм бодлого явуулдаг парламент хэрэгтэй. Энийг тулдын тогтолцооны өөрчлөлт хэрэгтэй. А энийг зайлшгүй их хэрэгтэй. Тийм болохоор бидний тавьж байгаа шаардлага нь нийт гишүүдийн дор хаяж 50% нь энэ том тойргоос гарч ирсэн бодлого ярьдаг, энэ хөгжлийн санхүүжилтийг дэмждэг, мэтгэлцдэг, конопоо эрд зоригтойгоор дарч чаддаг ямар нэгэн тойргоос хамаарал байхгүйгээр өдөр тутмын асуудлаас хамаарал байхгүйгээр тэнд очиж цементэд санхүүжилт өгдөг биш, иргэдийн очиод дээврийг нь янзалдаг биш, фасадыг нь янзалдаг биш, харин эсвэл улс орны хөгжлийн асуудлыг хийдэг, энэ залуучуудын амьдралыг нь шийдэж чаддаг, ирээдүйд нь итгэл өгдөг ийм улс төрчтэй, ийм парламенттай байя л гэсэн энэ агуулгаар явж байгаа. А тэгээд ингэж ижил бид нар өөрчлөх боломжтой. Үгүй бол өнгөрсөн 30 жил бол дахиад дараагийн 30 жилд өөрчлөх эрсдэл бас өндөр байна. Би нэмж болох уу? За. Энэ нөгөө улсын төсөв яг л 76 жижиг нөхөр урслаа гэж ярьдаг шүү дээ. Гэтэл угаасаа сонгуулийн тогтолцоо чинь тийм шүү дээ. Би газар нутгийн төлөөлөл واخгүй. Би Баянзүрх дүүргийн хамгийн захын 18 хорооны төлөөлөл. Тэгээ надад тэр иргэдийн амьдралыг ерөнхийдөө сайжруул гэж л тэгээ тэдний зовлон сонсоод тэдний асуудлыг болов шийдээд тэгэд Монголын нийт ард түмний нэг хэсэг ухраас гэл тээ. За ховдос тий. Тэгээ ховдос сонгогдсон гэшүүн таавхан ховдын ард түмнийг төлөөлж байгаа шүүгээ явуулсан байхгүй. А тэгэхээр бидний хувьд нөгөө тэндэл одоо ч бас магадгүй ирэх барьж байгаа намын дарах хүмүүс харж байгаа л за энэ аймагт манай намын рейтинг муу байна. За ийшээ жоохон төсөв тавина шүү гэл тээ. За энэ манай тэр гишүүний манд одоо нэр хүнд тэр рейтинг жоохон таарах юм байна. Жоохон хөрөнгө оруулалт дээр дэмжчихээ ч гэдэг юм уу. Өнөөдрийг болтол угаасаа энэ мажоритар тогтолцоо гэдэг чинь ерөнхийдөө тийм байгаль ирсэн. А 100% пропорционал болох гэхээр манай хувьд хэм бол манай нийт гишүүдийн 50% нь хотоос сонгогдно. За зарим аймаг одоо манай өмнөгийн аймаг бол аюул бараг гишүүнгүй болно тий. Сүүл ганцхан гишүүнтэй болно. Гэтэл газар нутгийн том бүх байгалийн байлгийн тэнд байдаг. Тэгэхээр ингээд хүн амын төлөөлөөр яг 100% явах гээр болохгүй байгаа. 100% газар нутгийн төлөөлөөр явах гээр бас өнөөдөр чил 76-гийн 26 нотых гэсэн мөрчлөө хүн амынхан тал нь байдаг. Бүх проблем нь эндээ байдаг. Тэгээ энэ хоёрын дундын маркийн тогтолцоо нь л илүү дээр юм болоо даа л гэж хараад байгаа байхгүй. Тэгжээж л бид нар энэ 76 жижиг нөхөр нэг бүх төсөв нь бас урсаа далах болчтой биш те. Яг жилээс жилд энэ төсөв өсвөх нь нөгөө хуучин чинь нэг тэгж ярьдагш нэг автор нь танихгүй болтол нь өөрчлөгддөг. Тэр нэг сангийн ам нөгөө нэг танихгүй төсөө хэрэгжүүлэх гэстэй болตก байхгүй. Тэгээ валютын сан мангийн хөтөлбөрт ороод ундаа чангалал байгаа. Төсөв мөрчлөө тогтолцоонд хэр юм чи одоо яах юм бэ? Тийм биз дээ. Тогтолцоонд хэр юм чи өнөөдөр. Нөгөө нэгэнд мэдээл өгөх гэж юм чи. Өөр ямар асуудлууд байна тэр хүрээнд. Бүтэх ус ярих хэрэгтэй. Тэр одоо болон төв гүшүүний дөрөдөд өнгөндлөө нийслэл их зүйн байдлын тухай асуудал. Энэ бол одоо бидний энэ шууд өдөр тутмын амьдралд холбоотой буюу энэ бөглөрөл төгжрөл төвлөрөлтөд холбоотой асуудал. Монгол Улсын үндсүүлэлт дөр одоо яагаад юу гэж үүссэн байдг вэ гэхээр Монгол Улсын төрийн дээд байгууллагууд байдаг хотыг нийслэлгэн Монгол Улсын нийслэл Улаанбаатар хот мөн гэд ганц залт байдаг. За энэ залт маш том үр дагавар үүсгэж гисэн. Хөрөвлөвл Монгол Улсын бүх төрийн байгууллагууд хотод байх нийслэлтэй байх тэг хязгаарлалтыг тавьчих. Хөрөөлөл Монгол Улсын дээд чиг нийслэх шаардлага, үндсүүлэн нийслэх шаардлага. Ингээд цагдаа ерөнхий газар ч нийслэх шаардлагагүй. Одоо нийслэлийн цагдаан газар байгаа шүү дээ, тийм үү? Ингээд энэ төрлийн байгууллагуудыг нүүлгэх. Одоо засгийн газар хөшөө өндөд байрлана гэдэг хэд төв аймгийн сэргэлэн сум. Төв аймгийн сэргэлэн сум засгийн газар очих болцоог үндсүүлэр хорид. Тэр энэ төвлөрлийг сааруулахын тулд ерөөсөө зүгээр томьёол гэж үзвэл Монгол Улсын эрх барих дээд байгууллага байгаа хотыг л нийслэлгийа. Нийслэл заавал Улаанбаатар хот шаардлагагүй. Ингээд задлаад өгчвөл бид энэ төрлийн байгууллагуудаа дамжуулаад тэр төвлөрлийг сааруулад тухайн очиж байгаа бүстдээ тухайн очиж байгаа хоттоо тэр төрлийн дээд байгууллагуудыг түшгэсэн тий. Дээд үтсэн бий болдог, хүн амын төвлөрөл нь бий болдог, эргээд тэрэн зах зээл бий болдог энэ орчныг нээж үе гэдэг нэг юм том бас үрээ зурчсан бас яваад байгаа. Бүрэн хийх гэдэг утгаар бид нар одоо юу хийх хэрэгтэй байна? Хот тосхны иргэцэн байдлыг тодорхой олгож хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо ингээд аймгийн төвүүд чинь хотууд шүү дээ өгөн тэгээд тэгсэн хэрнээ аймаг Монгол Улс засаг захиргааны төсөлийн хувьд те аймаг нийслэл аа тэгээд аймаг нь сум тэгээд суманд хуваагдана гэдэг ингэсэн болохоор нөгөө аймаг дотор байгаа хотууд чинь хот гэж болдоггүй. Тэгээд хотын статустай засаг захиргааны төсөлийн нэгжийн байдлаар хөгжиж болдог. Тэгэхээр одоо аймаг бол хот сум тосхноос бүрднэ ч юм уу те
тэр зохицуултыг яг тэгж тусгаж өгөхгүй л яг одоо 19 оны нэмэлт өөрчлөлтөөр жоох урагшилсан. Өөрөөр хэлбэл хот тосгонд хуулиар засаг захиргаа нутгийн засгийн зарим эрхийг өгж болно гэдэг заалтыг их хурл шийднэ гэдэг ингээд оруулсан. Гэхдээ энэ шийдэл биш болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрчлөлтийг бас зоригтой хийх хэрэгтэй. Энийг бол бас энэ хууль тогтоогчдод анхаарасаа гэж. Энэ яг хоттой хотын сайн ингээд хилцүүлэх дээр хамгийн их дэмжигдэж ил. Ерөөсөд Улаанбаатар хотын төвжирлийг төвлөрлийг сааруулах гол алхам юм аа гэдэг. Дээрэс нэмээ хот гэдэг нэрийг ганцхан Улаанбаатар хот өмчилчихэд байгаа байхгүй. Бид нэр ганцхан хоттой улс болсон тий. Чид 21 дуусар зуунд ер нь ганцхан хоттой улс гэж биелээ ер нь сайн мэдхгүй юм байна. Тэгэхээр хуучин чи аймгийн төвчин бүгдээр хот гэж авдаг гэсэн. Дээрэс нэмээд магадгүй дээрэс нь улсын чанартай хотууд гээд Дархан гээд Эрдэнэт гээд эдийн засгийн хувьд аягүй том бах өмчлөл өмнө говийн 70 садгад байж болно ч гэдэг юм уу. Тэ ингээд Хинтийн аймгийн одоо юуны хүсгэлийн мөрөнч байдг юм уу ингээд хот болж бас болно. А гэтэл бид нэр ганцхан хот гээд тэрэнд нь бүх юм төвлөрөөд ахаар өнөөдөр энэ төвжирлийн төвлөрөл яг их үсэр. Энэ үндэр бүрийг нөгөө энүүш дарга 1992 оны үндсэн хуулийг баталж хахад протоколыг харж хахад эхэлжсэн юм л өөрөө хотын дарга байсан. Тэгээ за энэ бол ингээд одоо 20 жилийн дараа матгүй одоо ч гэсэн 20 жилийн дараа төвлөрлийн бүр яг их үсэр болно шүү гэд. Тэгээ тухайн үеийн ардын хурлын депутатууд сайн ойлгохгүй тэгсэн чинь нөгөөд үлээ та нар нэгдлийн дарга нар хотын асуудал мэдхгүй ажиж битгий та нар энэ үндэр олон юм яриад байгаа л ардын хурлын дарга урт насангаа нинүшин ярьж байгаас зөвшөө энэ бол төвжирэл төвлөрлийн их үсэр болж байгаа тэгэж чадаагүй тэгээ урт насангаа бүр даралтны хэсэс үлдээ нээсээ болоод эмнэлэг яваад энэ асуудал нь унаад өнөөдрийм бас энэ төвлөрөл төвжирлийн бас их үсэр болж байгаа гэдээ энийг бол одоо бид нар бол яг аягүй сайжруулад хийх хэрэгтэй дагуул хот мот гэдэг нь томьёолуудыг ш матгүй оруулах хэрэгтэй бид нар хилцүүлгээ бол 3 хэсгээс төлөвлөсөн юм а нэг сэдв үнэхээр хаягдах гээд байгаа учраас газ хэдүүлээ ярьчих хүний эрхийн асуудал төрүн цухс дурддагтай дөнгөрсөн шүү дээ хэдүүлээ одоо дөнгөж саяхан нэг цэрэг амиа алдлаа кара онлаа тэгсэн чинь нийслэлж өрдөөсөө караныг хариуцдаг 3 мэрэгжлийн ялтын байцагч гэдэг юм а. За одоо шинэ хуулиараа тэр 3 байцагч нь ер нь хяна шалгах хэрэггүй бас юм а. Шаарлалтаа олж зөвлөдөг болчихсон ч гэдэг юм уу. Хүний эрх алхам тутамд амьд явах эрх ингээд зөрчигдөд baina энэ Улаанбаатар хотод. Тэгэхээр энэ үндсэн хууль дээр юуг оруулаасаа гэж та бүр энийг зөөлж заалтлыг энийг бүр оруулчаасаа гэсэн ямар одоо санал байна. За яг энэ одоо энэ намуудын гаргасан тунхаг бичгийн хамгийн нэгдүгээр асуудал нь хүний эрхийн асуудал байхгүй. Хүний эрхийн асуудал. За тэгээ 2 дугаар парламентын тогтолцоо 3 дугаар нийслэл ингээд ийм бас нэг зүйл байгаа. За дараагийн нэг зүйл нь саяхан залуучуудын жигсаал болсон. Сая энэ үзэгчдээс ирсэн саналыг бид нар сонслоо шүү дээ. Тэгэхээр залуучууд ямар ихтэй нөгөө ийм ихтгэл найдваргүй болсон тий. За бидний саналыг сонсдгийм уу даа ч гэдэг юм уу тий. Тэгэхээр бид нар Ото бид нар дараа хойч үдэ юу үлдэх гэдэг юм ямар улс их хорон үлдэх гэдэг юм бэ гэдэг чинь нэгдүгээрт хүний эрхийн асуудлыг чухалчилж үздэг ямар ч төрлийн бодлого шийдвэр хувийн аж ахуй нэгж компани тий бүхий л төвшөндөө бид нар альва шийдвэр бодлого гаргаж байгаа бол нэгдүгээрт хүнээ тавьдаг энэ тогтолцоо бид нар ерөөсөө одоо хүний бодлого шин ерөөсөө тавьж болохгүй байх. Аа нэг нөгөө намуудын нөгөө бусад намуудын юм юунуудтай гişүүдтэй дараа нартай хийсэн нэг уулзалт дээр юу гэсэн хэр Тэнт одоо өсөөд байж байгаа хүнд наад хүний эрх чинь хамаагүй гэж ярьж байгаа юм байна. Эхлээд тэр хүний хоолтой байх хэрэгтэй гэдэг. Хатагч хэрэгцээг нь хангаж ийж хүний эрхийг яриа гэдэг. Бид нар дандаа ингэж ирэмблсээр ирсэн. Эхлээд эдийн засгийн хэрэгцээг нь хангая. Тэ? Тэгжээс дараа нь тэр хүний эрхийн асуудлыг яриа гэсээр хагаад нөгөө хүн маань бүгдээрээ хойд очирцсан. Одоо ингэж энэ нийгмийн ялгаа, энэ залуучуудын бухимдал, энэ бүхний чинь яг үр үндсэн уг нь бол бие олон хүний эрхийн асуудлыг бид нар дандаа 2 дугаар 3 дугаар тавиад байна. Тийм учраас энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хамгийн гол амин сүнс нь одоо би өөртөө яг хуульч хүний хайвуу тий. Нэг парламентын гишүүдийн өөдөөс харчаад хүний эрхийн асуудал байгаасэ гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаа тий. Сая таны ярьсан кейсүүд дээр харахад бид нар хүн амьд явах хэрэгтэй гэдэг ийм залттай. За тэгээ хойно одоо эрүүгүй хуульд тусгаалan зааснаас босоо тохиолдол одоо төр одоо цаазаа гарч болно гэдэг ийм залттай. Өнөөдөр жишээ нь олон улсын эрүүдэн шүлтийн одоо хохирогчдын эрхийг хамгаалах ийм өдөр өнөөдөр тийм хэд нөгөө цаазаар одоо ял одоо цаазаар авахцсан энэ хүмүүсийн асуудал өнөөдөр манад ямар төвшин байна вэ? Энэ асуудал өөрөө чухал юм уу чухал биш юм уу? Тэ а гэтэл бид нар одоо хүний эрхийн хаан төвшин бид нар ахиз гаргаж явж байгаа цаазын яалыг халж байгаа гэдэг бага боловч үнцүүл дээр хэврээ байсаар л байгаа тийм. Түр өнөөдөр хүнээ одоо юу тийм алах эрх байсаар байгаа байхгүй. Магадгүй энэ ямар нэгэн байдлаар улс төрийн одоо сонирхлоор
сэргүүл хүн эрүүл мэндийн өвчтөд оруулаад сэргэж болцоотой байгаа гэсэн үг тийм. Бид нар бас өнгөрсөн хугацаанд харсан шүү дээ. Үндсэн хуулиараа хязгаар байхгүй. Үндсэн хуулиараа би байхгүй болох хэвээр. Тэгжээж бид нар цаазаар авах ялыг одоо бүрэн хасан ус болсон гэдгийг бид нар тунхаглаж зарлж чадна гэж юм байна тийм. Хуульч хэр энэ дөр одоо хуульч нар бол ястаа байхгүй болох гэж байна. Одоо бид нар иргэдээс нэг асуулт асуусан. Хэдүүлээ тэр асуултанд бөөнөрөө хариулчаад хилцүүлгээ хайдах уу. Дайруулагч нөгөө сүлд авсан асуулт гэсэн яриагаа өгч. Миний бодлоор л авдаг 76 гишүүн зүгээр нөгөө бүх асуудлыг шийддэгтэй айгүй асуудал маргаантай байгаад гэдэг юм шиг санагдтдээ шүү дээ. Дэд парламент, доод парламент гэж тусад нь гаргаад арай тэр өөрсдийнхөө тийм эрх мэдлийн хувьд том зүйлийг шийдтгэж байгаа бол дэд парламент ч юм уу жижиг сажиг асуудлыг баг парламентаар шийдээд тийм тогтолцоонд орвол арай эмгэцэгцтэй байх юм болов гэсэн бодол байдаг шүү дээ. Тийм. Ер нь энэ сонгуулийн хуульд бас өөрчлөлт оруулах хэрэгтэй байна. Энэ болохгүй хүмүүсийн ард юм тийм сонгосон улсууд тэр одоо шилээ 1-р тойрогчоо 5-р тойр хэд тойргод өөрөөсөө хурлаа хийгээд тэр хүнээ татан авах эрхтэй баймаар байна. Одоогөр л тийм эрх нь баг хэрэгжихгүй шүү дээ. Худлаа нэг яагаал те. Тэгээ энэ нэг одоо бүр сайн маш тодорхой хийх хэрэгтэй шүү дээ. Анаа хэлж байгаа байхгүй юу? Татдаг болмоор байна шүү дээ. Иргэд үнэхээр болохгүй бол заавал 4 жил суудалд бүглүүлмээр байна гэд бүр ингэ залхацсан байхгүй юу? Одоо бид нар нөгөө жидүүгийн асуудал дээр тэр бумаар нь хувааж идчихээ. Ямар амар мөнгө вэ гэдгэс чи. Одоо хөгжлийн банкны асуудал их найдаар нь идэж уужээ. Их найдад таслаа тий. Хоёр их найд. Хоёр их найдын асуудал хідүүлээ таслаа шүү дээ. Ингмээргүй баах. Тэгчээ нөгөө гүшүүд нь байгаа л юм. Яригдаа л байна. Үргэлжлэлээ л. Буцаа татдаг бол хариуцлага хаачээ гэдэг шүү дээ. Датдаг, хариуцлага тооцдог зохицуулт байгаа. Ууг нь. Бага. Хэрэгжилт нь. За жидүү авсан бол гимтэрэг гээд шүүгэн шийдэх тогтоолоор прокурор орж ирээд зүгээр шүүгэн шийдэх тогтоолоор аваад явчихсан. 5 минут. За, яагаад ажиллахгүй байгаа юм бэ гэж? Яагаад ажиллахгүй юм гэдэг нь хууль хяналтын байгууллагууд шүүхт тэр улсын хурлын гишүүдийн нөлөөлөх нөлөөлөл байсаар байгаа байхгүй. Энийг бууруулах гэж. Тэгэхээр иргэдэд бол ингээд нэг 76-г 152 болгоч гэдэм үү, 130 болгоё ингээ ярихаар нэг олон даргатай болгож байгаа юм шиг сонсогдтоо боловч энийг харин эсэгээр дэмжиж энэ эрх мэдлийн төвлөрлийг саармжуулах хамрууга бид ингээ зөргөттэй яваа орчхол нөгөө улсын хурлын гишүүд чинь нийлхэрэ төрих байх дээд болов. А гэхдээ нэг нэгээрээ тийм одоо хүчтэй биш. Нэг дуртай сайдыг дагнаа, загнаа дарамтлаад дуртай сангаа очиж дээрэмдэд тонуул хийгээд ээж болохгүй юм л чиглэл рүү алхаад байгаа юм. Тэгэхээр энэний гол одоо санааг бас иргэд маань ойлгол. Гишүүд хариулаж жидүүгийн хэрэг сөхөгдөл бөө скандал үүсгээл прокурор нэр аваад орж ирж байгаа юм. 2 удаа татгалцсан парламент. Тэр нэрийг оруулж ирээ нөгөө бүрийн эрхээс нь төтгөл зүйлээ шалгуулад ир гэж өгж явуулааг байхгүй. Тухайлбал нам нь тий. Тэгэхээр одоо энэ үндсэн хууль дээр хариуцлагыг иргэд бүр үнэхээр ингэдэг нөгөө усаагаар мэд хүсэж штэ. Мэдхгүй жагсаа бол одоо төвжирлийн асуудлаас ч өмнө гарч магадгүй болчиход байгаа байхгүй төхөмдөл. Тэгэхээр хариуцлагын асуудлыг энэ үндсэн хууль дээр яаж аль хэсэгт орох вэ? Одоогийн тогтолцоон дээр юм яригдах байхаа. Одоо би бол өөр хуульч хүний хүн биш учраас яг яаж томьёолж оруулж ирэх юм гэдэггүй. Гэтэ хүмүүс бас яг ерөөсөө хамгийн түрүүнд ярьж байгаа юм энэ л. Үндсэн хуулийн нэгдүгээр бид нар мэдтгүй юм байна. Тэ. За зарим улсууд бол үндсэн хуулийн баг хүүхд тогтон сэжлүүлдэг байхгүй. Бид нар үндсэн хуулийн мэдгүй учраас өндөр юу яриад байгааг баг ихэнх нь мэдгүй байна. За 2 дугаар дээрээс нэмээд үнийг хэлэхэд үндсэн хуулинд өөрчлөлт ороод бидний амьдралд ямар хамаатай юм бэ гэдгийг агиух ярьж байна. Тэгэхээр магадгүй бид нар сая ингээд үндсэн хуулинаас асуудал алдтайгаас болоод өнгөр улсаас ахуулаад өнөөдөр баг дарангуулын нийгэм рүү явж байгаа энэ шинүүдийг бид нар ярих хэрэгтэй юм шиг байна. За 3 дугаарт хүмүүсийн тоог нэмэх юм бол хариуцлага нэмэх юм уу гэдэг асуудал өөрөө ирэхгүй яригдчихэйн. Хариуцлага яаж хариуцлагаж болох юм? Яа мэрэгчлэлтэй хүмүүс болох юм? Нэг дуулдаг, хурддаг тийм амьдтын цогцоллог болчих юм шүдтэй наадах чинь. Сүүл нэг баахан улсын намууд өдөөдөөс хэрэлцсэн юм болчих юм шүдтэй. Энэ хариуцлагын асуудлуудыг бол айгүйх ярьж байна. Үнийг хэлээд тэгэл нэг чин сэтгэлтэй эх оронч хүмүүсийг сонгомоор байна гэл те. Одоо бусад мэдээж үндсэн хууль гэдэг чинь Монгол улсын бусад 500 гаруй бусад хууль тогтоомжуудаар баяжжил өнөөдөр Монголын ард түмний амьдралыг зохицуулж байгаа. Тэгэхээр энэ үндэс суурийг нь яарч бас ихлэ сайжруулчих гэдгэл үндсхөөс ерөнхийдөө яарч. Үндсэн хуулийн хүний эрхийн асуудлыг хүндснээр үл иргэд маш их дуртай л. Ерөөсөө иргэдийн зүйлээс бухимдлаас сүүлийн хэдэн жил төрийн эрх мэдэл нь л нэмэгдээл миний эрх мэдэл гэж ерөөсөө байхгүй. Үндсэн хуулийн дээр ч одоо тийм баш хүн амьд явах хэрэгтэй. Тэгсэн мөртлөө иргэний өмч болсон мал бол төрийн хамгаалтанд байна. Тийм биштэй. Тийм би бас төрийн хамгаалтанд баймар л шүү дээ. Тэгэхээр тэр хаана байгаа юм гэж хэлвэл иргэн хүн бол баг асуумаар байгаа байхгүй те. Надад би энээс малаас дор үүсэж байгаа юм. Яг нэг хариуцлага дээр хэдүүлээ хийлээ. Хариуцлага дээр манай үүрт цаах
хуульч бол тодорхой хэлцэндээ. Одоо бидний тавьж байгаа санал бол нөгөө парламент хариуцлага хүлээдэг систем нь өөрөө хөтэ хариуцлага хүлээдэг. Гэхдээ ер нь яг бодит байдлаар хэрэгждэггүй. А тэгээ нэг хүнийг ингээд шүд суулгах байдлаар бол хариуцлага хүлээх нь бол буруу байна гэх хүлээлгэж болно тийм. А гэхдээ эсвэргээр парламентыг өөрийг нь тараадаг энэ бүтцийг оруулж ирэхгүй юм бол парламент хариуцлага хүлээхгүй юм байна гэдэг. Одоо энэ булантай гэж хэлдэг шүү дээ. Иргэд ингээд та нар тоогч нэмж бол чи тогтцоогч өөрчлөж бол чи гагцгүй ажиллаж чадах уу? Хариуцлага хүлээж чадах уу? Бидний амьдралыг сайжруулж чадах уу гэдэг. Тэгэхээр ч яг энд чинь ихтгэл өнөшлөлт өхөнт бол парламент өөрөө өөрийгөө хариуцлага тооцоогоос илүү тийм. Нөгөө нэг ерөнхий сайд нь парламентын тогтолцоо чи ерөнхий сайдын тогтолцоо шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ намууд нэг бодлого мэтгэлцээ хийдэг талбараа. Тэгээд ерөнхий сайдын дэмжлэг байхгүй бол түүнийг нь тараадаг. Түүнийг нь тарах хамгийн нэг ерөнхий сайд гаргадаг ерөнхийлөгчийн шийддэг ийм байдлаар явах бүрэн боломж байгаа гэж. Энэ бол зөвхөн бид нар яриад байгаа шүү дээ. Дэлхийн одоо парламентын системтэй усуудын сайн жишг байхгүй юу? Тэ. Одоо хилцүүлэг 16 секунд болчих чуучлаар хаах зүр аргагүй. Та хоёр маань одоо ялч парламентын гишүүд амллаа шүү гэж хэлэх гээд байна тэ. За энд ингээд хуулийн зөвлөхөнд явж гин. Энд хуульч гишүүд нь байна. Энд одоо хүрээлэнгийнх нь одоо хөндлөнгийн хяналт нь байна. Та бүхэн маань одоо хариуцлагыг амллаа шүү тэ. Иргэд нөгөө иргэдтэйгээ уулзж орж ирээс хандлын юм дээр энэ хариуцлагаа сугалж аваад үнцэн үлээ өгчөвч үүдээ. Энийг бити мартаарай тэ. Бүгдэнд нь ажлын амжилт хүсье. Урилга хүлээж авсанд их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Өөр үнцэг хилцүүлгийн ээлжит дугаар үзэгч танд хүрэлээ. За, эрт 7 онгийн 5 гарагт 21 цаг 40 минутаас шинэ дугаартаа эргээд уулзъя. Та сайхан амраарай.